Оруул. За орцгоогоорой. Би Би орно. Зүчөө. За чам ямар асуудал тулгараа? Зүчөө нөгөө зөргөө байна штэ. Зөргөө намайг хайчлаа. Тэр хүү чинь өөр хөвгүүнд л сэтгэлтэй гэж гарч ирээд байна да. Өөр хүн дүү? Мэдээд байсан байхгүй тэр охиных нэр та хэлдэ. Яа би бүр зүгээр очиод өстэй ч ирсэн чадсан чинь эрэгтэй хүнд л сайн гэж байна. Гуруула танахыг чадах уу? Яаж? Тэргэл ахаа, тэргэл ахаа. Та амар гоё дуулдаг тий. Одоо чиний ямар ч дуу хурж надад хэрэггүй. Энд дээр дарахаар аав гарч ирээд байна. Аа, стоп. Мэдөө. Хайртай шүү. Ах маань ихэнхдээ гэртээ утсаараа тоглоод юу ч хийдэггүй. Яа, агаа. Цоошин 5 дугаар бүлэг. Univision, Sky Media, Didish TV, Look TV, Go Plus, 89 Film, Play Mode 2025 оны 6 дугаар сарын 3-наас орлоо. Эрэгтэй хүн дүү? Та андуураагүй үсттэй. Би хизээч андуурдгүй юм. Яалтгүй л нэг хүү гарч ирээд байна. Яа, зэрэгөө. Очиж очиж эрэгтэй хүнээс болсон. Одоо уйлж унжаад явах вэ охин минь? Рөдөл нөө. Хүй хүй. Дутуу байна. Гурван чихрээр үздэг байсан мэт дээ. Юмны өнөсөд тав болсон. Яа, шүдний дутуу. Сайн байна уу эмээ? Эмээг нэгтээ. Гэтэ би юм асуух гэсэн. Найл авч явцъя. Гэтэ би ингэ явчихсан байхгүй. Тэр нэг дөвөө ингэ явчихсан. Ээ гэ. Тэгээ би ингэ дөвгийг хараа мэдсэн чинь миний хидэндээ хатаад тэгэд би яа. Асуултан асуу. Гэтэ би маргааш нөгөө хөв өнгийн тэмдэгтэй байхгүй. Тэгээд би ялах уу? Чи юу? Чи ядагдана. Өө. Дараагийнх нь ороорой. Ай. Зөнчөө маргаашаар ээж ав эргэлтээр ирэх юм болов? Маргааш уу? Аав ээж чинь ирэхгүй. Өө, өсөөд штэ. Оо, хөөе. Тэгтээ нөгөөдөр Ар гэрээс нь бүх нийтээрээ эргэж болно гэж Зуслангийн бабуу ярьсан шүү за. Тийм үү? Төлрөөдлөөрэй. Өө хараа эргэл дээр ирсэн өдөр өгч идэх үү? Баяртай. Хой. Хой. Манту. Зээл ав. Дараагийнх нь За. За сайн байна. Оо. За. За сайн уу сайхан бүсгүй. За чамд юу тулгараа? Чи манай сургууль чинээр ирсэн юм уу? Танилцсан. сонирхолтой байгаа зү. Хөөхөн штэ. Ам юу гарсан? Ажлаа гэж. Хайраа. Арука! Моруулаш. Цоошин 5 дугаар бүлэг. Univision, Sky Media, Ddish TV, Look TV, Go Plus, 88 Film, Play Mode 2025 оны 6 дугаар сарын 3-наас орлоо. Би харин нэг охин цай болчиход болдгоо. Тэгээ харин яах вэ гэл. Йоо, бас л хайр дурлалаа. Йоо! Би яг газар гадна. Чамар балаа ардх юм бэ. Харин Асуултаа асуу. харин би тэр охиноос ингээ гойнгууд зөвшөөрөхгүй болов гэдгээс би бүр амар айгаад байгаа байхгүй юу? Яах вэ? Чи алхам хийсэн юм уу? Үгүй ийгүү. Аа, тэгвэл чи тэр охиноо шууд гуй. Одоо ингээ шууд уу энэ дүү? Тийм ээ. Тэр охин яг ингээ зөвшөөрөх үү яг? Зөвшөөрнө, зөвшөөр. Шууд сэтгэлээ. Шууд ингээ одоо ингээ одоо шууд ингээ илч болох уу? Болно, болно. Болно. Йоо. Энийг л хүлээгээд байна. Шууд илчиж болох юм ээ те? За, болно. Яг зөвшөөрөх үү? Зөвшөөрнө, зөвшөөр. За та яг хэлсэн шүү заа юу? За амал. За, амалж гинэ, амалж гинэ. За. За яг хэлсэн шүү. Өө. За баярлалаа. Хөө. За ахаа нэг авчих. Хой, манай хан түж чи боор надаас хойш хүн үзэхгүй гинэ. Үгүй, үгүй. Өглөөнөөс хойш хүлээлээ. Өглөөнөөс хойш хүлээлээ шүү дээ. Аа, өглөөнөөс хойш хүлээлээ. Зүнчөө. Дараагийнх нь оруулах уу? За, оруул. За. Өө зүнчөө. Хүүхдүүд тараа явцсан байна уу? Оо, за за одоо болно. Хоёлаа болъё. Өдөртөө болъё. Шиг. За за. Болъё. Угаасаа. За. Яаж ийна? Би яар нөгөө чам цай байхгүй юу? Тэгээ хоёулаа үерхий. Гуруула танахыг чадах уу? Яаж? Тэргэл ахаа, тэргэл ахаа. Та амар гоё дуулдаг те. Одоо чиний ямар ч дуу хөгжим чинь надад хэрэггүй. Энд дээр дарахаар аав гарч ирээд байна. Стоп, стоп. Миний дөө. Хайртай шүү. Ах маань ихэнхдээ гэртээ утсаараа тоглоод юу ч хийдэггүй. Яа, агаа. Чи манай сургууль шинээр ирсэн юм уу? Танилцаг. Сонирхолтой байгаа зү. Хөөхөн штэ. Хан юу гарсан? Ажлаа гээ. Моролаш. Цоошин 5 дугаар бүлэг. Univision, Sky Media, Didish TV, Look TV, Go Plus, 89 Film, Play Mode 2025 оны 6 дугаар сарын 3-наас орлоо.